Хууль хяналтын байгууллагын нэр бүхий албан хаагчдын холбогдсон олны анхааралд хүртсэн хэрэгүүдийг яаралтай шийдвэрлэж нэг талд нь гаргах хэрэгтэй гэж улс их хурлаас байгуулсан ажлын хэсгийн гишүүд үзэж байна. Тэд өнөөдөр энэ асуудлаар хууль зүйн дотоод хэргийн сайдад хандлаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэр бүхий албан хаагчид улсын хилээр гарч хэмжээний мөнгө оруулж ирсэн байж болцгүй хэргийг яаралтай мохорлох шаардлагатай гэж ажлын хэсгийн гишүүд үзэж байна. Түмчлэн өмгөөлөгч баасан цогт нэр бүхий шүүгчдийн данс руу мөнгө шилжүүлсэн баримт зөвхөцсөн. Хууль хяналтын бусдыг хилмигдүүлж эрхийг нь зөрчдөг байж болцгүй хэргийг хугацаа алдалгүй шалах хэрэгтэй гэдгийг хөндлөө. Хууль хяналтын байгууллага зохион байгуулалттайгаар дээрэмддэг асуудал яригдж байгаа. Энэ Ариг банкыг дээрэмдж байгаа дээрэмдэх тухай схем энэ баасан цогт гих өмгөөлөгчийн компьютер дээрээс олдсон байгаа. Тэгэхээр зохион байгуулалттай хууль хяналтын байгууллага хувь хүний одоо өмчийг банк дээрэмддэг, компани дээрэмддэг, газар дээрэмддэг ийм асуудлууд өчнөө олон жил гарч байна. Тэгэхээр энэ бол арчлсан нийгэмд байж болохгүй асуудал юм аа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажилчид бол зөвлөхүүд, шинжээч нар бол төрийн захиргааны албан тушаалтнууд. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны нарийн бичгийн дарга ганц тухтарга мэдээлэл хийхдээ манай улсууд төрийн тусгай ажлаар тусгай үүрэг гүйцэтгэж явсан гэж ингэж мэдээлсэн. Төрийн захиргааны албан тушаалтнууд ингэж төрийн тусгай үүрэг чиг үүрэг гүйцэтгэж явах эрх байхгүй. Үндэсний аюулгүй зөвлөлийн ажлын албаны дарга ганц хул ганцаараа төрийн тусгай албаны ажилтан хүн тэтэд хамаардаг. А бусад ажилтнууд шинжээч нар бол төрийн захиргааны албан тушаалтнууд. Энэ мөнгө хайцсан бэ? Энэ ямар мөнгө орж ирсэн бэ гэдэг ийм асуултын тэмдэг гарч ирж байна. Энэ яах зорилготой мөнгө вэ гэдэг. Сайн энэ албан шаардлагад маш тодорхой зүйлийг хэлж байна. Засгийн газрын шүүх прокуратурт харилцаа хууль зүйн дотоод хэргийн ямар дамжиж хэрэгждэг. Тэгээ бид шүүхийн ерөнхий зөвлөл болон холбогдох байгууллагуудад энэ 3-р сарын 1-ээс шүүхийн тухай хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангаж ажиллаач. Тухайлбал бас шүүх байгууллага саналаа өнөөдөр засгийн газарт оруулж ирээч гэдэг ийм хэд хэдэн бичгүүдийг оруулсан. Харамсалтай нь өнөөдрийн хүртэл энэ хэрэгжилт хийгдээгүй хангагдаагүй байна. Олны анхааралд өртсөн энэ мэд хэрэгүүдийг яаралтай шалгах асуудлаар улсын хурлаас байгуулсан ажлын хэсгийн гишүүд цагдаа юу ерхий газар, тагнуулын ерхий газар, авилгасаа тэмцэх газарт бичгээр шаардлах хүргүүлсэн байна. Гурван байгууллага албан тушаалт хүргээд байгаа. Америкийн нэгдсэн улсын зарим их сургуульд